сайн байна уу та. Таныг студидэн урьж байгаадаа би их таатай байна. 1993 онд Бадарчин 93 аялал манай Сүхбаатарын талбайгаас хөдөлж тэр үед манай улс бас их баяр хөөртэй үдэж гаргаж байсныг би мэдэх юм аа. Тэр аяллаа бүрэлдэхүүнд багтсан манай нэрт орчуулагч, манай нэрт хэлмэрч дэндугаан тухай би бас урд нь сонсож тэр хүнийг Төв аймагт бас урьж оролцуулж тэр хүний аяллаа тухай тэмдэглэлийг уншиж байснаа мэдэх юм. Энэ тухай би танаас асууж лавж энэ тухай та олон бат ном бичсэн тэр хүний тэмдэглэлийг төвөрлөж бичсэн их сайшаалтай байна. Та энэ тухай ярьж өгөхгүй юу? Одоо 3 Монгол банхар нохоогоо дагуулад одоо 93 онд одоо энэ хүн аймаг өрссөн энэ хүнд нөхцөлд энэ аяллыг хийсэн нь бол саяхан мэт санагдаж байна. Гэсэн чидээ одоо нэгэнт одоо 20 жил өнгөрчээ. Одоо энэ Чин нурын дэндүү гэдэг энэ хөгшний одоо аян замны дагуу одоо аялдаа бол ихний ээлжин энэ явхан аяллаа ихний нэгдүгээр шатнууд одоо Орос улбаны улсын нутгийг одоо нутгаар аялал байсан. Энэ хүнд нөхцөлд бол одоо Оросын ард түмний нэг ялангуяа одоо энэ сахаа үндэстэн Якут ард түмэн бол их тус болж исэн тухай энэ тэмдэглэл дэвтэрт одоо ийм 6 тэмдэглэлийн дэвтэрт биччихүүлсэн би. Тэгээ энэ 6 дэвтрийг уншаад одоо би үнэхээр баярлах, бахархах сэтгэл их төрсөн. Одоо манай аялын гурыг одоо ингээд 2-3 хоногор одоо хоол ундгөө одоо тэр тайг дотор ингэж явж хахад одоо ямар ч одоо үндэстэн одоо ялангуяа тэр саахаа бүрээд одоо Оросын аст орнуудын үндэстний цөөнхүүд бол нэг ялангуяа Оросын ард түмэн бол халуун сэтгэлээрээ тусалж хоол хүнс халуун байраар ингэж тэгж тусалж байсан байна лээ. Тэгээ энэ талаар бүх тэмдэглэл нь бол одоо тухай өөр тохиолдсон тэр үйл явдлыг бол энэ тэмдэглэлийн дэвтэрт өдөр ингэж биччихүүлсэн байдیں۔ Нэг зүйлийг тодруулж асуухад дэндугаан тэмдэглэл тэр Якутын нөлөө өх ялмны том хүний тухай их дурссан байдгийг энэ хүн тэр аяллаа гурав төрний тус хүргэж байсан хүн байна уу? Энэ тухай тань холбогдож ярилцсан юм тал байна уу? Энэ үнэхээр Василис Руслан гэдэг хүн бол тухайд одоо Якутын одоо кино Якут фильмийг анх шинээр байгуулсан тэр киноны үйлдвэрийн дарга байсан. Энэ хүн бол үнэхээр манай аялагчдыг одоо Саха улсын нийслэл Якутск хотод одоо сар гаруй байх хугацаанд нь өөртөөхөө хажууд байлгаж хооллож ундлаж ингэж тусалж исэн хүн байна лээ. Брусники. На всю зиму нам хватает. Собираем еще вот скоро, это сейчас вот месяц июнь, в июле насчет голубицы. Одоо тухайн үеийн одоо Якут улсын одоо засгийн газрын ордогч сайд, дотоод явдлын яамны ордогч сайд болон бусад одоо нөлөө бүхий улсуудтай холбоо тогтоож өгч одоо уулзууж ингэж их тусалж исэн байна лээ. За энэ одоо Якутск хотод бол 1993 оны 6 дугаар сарын 3-наас 7 дугаар сарын 4-ний хооронд одоо энэ сар гаруй хугацаанд амьдсан байдаг юм байлээ. Тэгээ энэ хугацаанд тэднийг одоо байнгын одоо хоол хүнс болон одоо ундаа тэгээ одоо завтаа үедээ бол одоо өөрийнхөө цуслан дээр одоо ээж одоо өөрийнхөө эхнэр хүүхдүүдтэй ингээд дагуулж очиж одоо ингээд цагийг их сайхан өнгөрөөж ирсэн. За өнөөдөр 1993 оны 12-13 өдрөө. Сарын 12-15 өдрөө бид Якутскт 97 хонжоо 15 өдөр өөрсдөө хүмүүсийг хүлээгээд ингээд байж Руслан Васильевич бидрийг энэ нагийн даачинд мөн баярлуулаад хүлээл бүргэн сайхан баярлууллаа. Сүүлийн үед би одоо 3 жилийн өмнөөс одоо энэ Русланы хагийг олъё гэж бодоод хөөцөлдөөд 3 жил уугүй хөөцөлсөний үдүнд түнтэй одоо ингэж холбоо тогтоосоо. Тэгээ холбоо тогтоод одоо их сайхан холбоотой байгаа. Одоо би энэ дээр бол сайн санаж байна. Одоо надад ийм зураг явуулсан байгаа. Одоо энэ зурган дээр Руслан өөрөө бол одоо ингээ мэнгчлээд Монголын найз нарт ах トゥ нарт одоо сайн сайхны хүссэн өрөөё асуулын Якут хотоос мэдчилж байна гэсэн ийм захиа ирсэн байгаа. Тэгээд тухайн үед одоо их жоохон бага настай байсан одоо өөрөх нь одоо энэ хүүр Артем байна. Энэ эхнэр охинтойгоо ингээд байж байгаа эдгээр та хэлсэн байна лээ. Одоо 20 жилийн өмнө одоо
очиж исэн одоо Бадарчин 93 аялын энэ монголчуудад эргэж холбоо барья гэсэн үнэхээр их баярлаж холбоо тогтооё гэсэн тийм хүсэл зоригтой байгаа гэж хэлсэн. За энэ их тэр хүний их бүтээгч хөдөлмөрч хүн байж энэ их олон тэмдэглэлийг ном болгоход та хэрэг бэрхшээл учрав. Ер нь тэгээд энэ номыг 5 бот ном хийгдэж байгаа юм байна. Энэ бот номын хэдийгээр хэвлэгдэж гараад гарах гэж байгаа юм тухай та танилцуулах. Тийм ээ, энэ аялын талаарх 5 цуврал ном гарах юм аа. Эхний одоо 1-2 дугаар бот ном нь бол ингээд хэвлэгдсэн. Одоо Монголд одоо энэ Монголын ард түмэнд энэтэй ингээд танилцаа явж байгаа. Одоо дараагийнх нь 2 бот ном бол одоо энд бичигдээд одоо хэвлэлтэнд ороход ингээд бэлэн болцсон. Одоо ингээд байж байгаа. Энэ 2 бот нь болохоор Оросын холбооны улсын нутаг ялангуяа Якут нутгаар аялсан аяллаа талаарх одоо энэ тэмдэглэлүүд байгаа. Хэвчээд анхны дэс төгсөөд индивидуал диспансер болоод одоо ажиллаад байгаа ихтэй арчсан сайхан хүн тэр олон жил хамтдаа ажиллаж ийштэй цогц явдаг байсан. Одоо хатлын явдаг сөүсгсэн авдаг. Үүсэлтийн нацаас сууж ирсэн тийм. Сайхан баримтгаа бол чөлөөтийн хэрэглийг дагж ажиллаж байсан. Чөлөөтийн бол маш сайн гэдэг. Би чөлөөт багийн хэмжээ над олон зүйлийг зааж сууж байсан. Өөрөө сайн хийж байх хажуу сайн орчуулагч. Франц англи хэлтэй. Орцсон газараа тийм тэрүүгээр ном болгодог тийм зохиолч. Одоо бүр ихтэй юм дарахын бидний хүүхдийн зохиол манай зөнгөний ном бичсэн надад үзэж байсан. Тэр аян замын тэмдэглэлийг бичгэд бол тэр их хүнд явган аялж ядарсан тэр өөрийнхөө зав чөлөөгөөр одоо ингэж бичсэн учраас бол надад бол үнэхээр одоо анх уншаад ингээд бол нэлээд жоохон хүндрэл гарсан. Зөвхөн одоо Оросын холбооны улсын нутаг, Америк нэгдсэн улсын нутгаа явсан аялын маршрутыг гаргахад бол 3 сар зарцуулсан. Нийтдээ одоо 1500 гаруй удаас вебсайт хандсан. Гэсэн хэдий ч одоо би өөрөө одоо энэ номыг бичиж гаргах их сонирхол дур хүсэл байсан учраас энэ номыг одоо өдөр шөнөгүй одоо өөрийнхөө ажлын боломж одоо чөлөөт цагаа ашиглаж энэ номыг гаргасан. За аяллахны тухай бас мэдэж явлаа. Тэгэхээр тэр Якутт байсан тухайн үед бас нэлээд хэд хонсон юм байна лээ. Энэ үед тохиолдсон бас сонирхолтой үйл явдлууд тэмдэглэлд нь байх юм уу? Та энэ хоногт орцсон хэлж өгөөч. Тэглгүй яг хоо тэнд их сонин юм их бичсэн байсан. Одоо яг өдрийн тэмдэглээс нь би одоо эндээс тухайл нэг жишээ аваад би та бүхэнд уншиж танилцуулъя. 1993 оны 6 дугаар сарын 10 гэж байгаа аав одоо эцнэрийн дэндуга болохоор одоо миний хадам аав штэ. Аавын одоо тэмдэглэлд ингэж бичиж байна. Бацараг нацаг нам бид гур Урслааны урилга тэдний цуснд зочлоо. Цус нь Якутск хотоос 13 км зайд уршдаг эртний Якутын уламжлалт Балагаан байшинг өөрөө барьжээ. Балагааны дотор ханан жижигхэн цаа буугын эвэр баавган арьс өлгөжөө жижигхэн хашаатай юм хадам ээж ихнэр хүү охины хамт амьдрна. За энэ үеэр одоо Солонгос Якутын ардын одоо үүд уламжлалыг харуулсан сүнс хойд нас гэсэн телевизэн киног үзүүлсэн. Дараад нь Урслаан биднийг Якут хоолоор дайлж дараа нэлээд хатуусан айраг ууцгаалаа гэсэн ийм сонь тэмдэглэл байгаамаа. За таны энэ эмэгтэйч хэвлүүлэх гэж байгаа энэ номонд бол одоо мэдээж тэр аяллаа тухай өргөн орсон байх ёстой байгаа байх. Ань жоохон Якутын тэр ард түмний ёс заншил тэр одоо өөрсөнд нь тусалж байсан тэр хүмүүсийн тухай ер нь голлож ямар материал орсон байна. Үнэхээр одоо алс дорнодын үндэсний цонх болсон одоо энэ саагаажуудын талаарх одоо энэ хүүхд залуучуудын аян замын тэмдэглэлийн номонд бол их материал орсон. Одоо олон зуун жилийн түүхтэй одоо энэ уламжлалт
одоо бөөгийн шашинтай энэ саахан ард түмнийд өөрийн гэсэн үндэсний онцлог тэр эдэлж хэрэгжилж байгаа хэрэгсэл хоол хүнс ахуй амьдрал шашин шүтлэг энэ бүгдийг одоо Монголын залуучуудад Монголын ард түмэнд таниулах зорилгоор би одоо бүх материалыг өөрийнхөө чадлын хэмжээгээр л одоо энд оруулсан гэж бодож байгаа. Одоо тухайлбал одоо эдний одоо жил болгоны 6 сарын 22-ны өдөр тэмдэглэдэг одоо Исеах гэдэг үндэсний том баяр байна. Энэ одоо монголоор бол наадамтай их төстэй. Одоо энэ Исеах гэдэг нь болохоор одоо өвлийг амжилттай туулсан шинээр амьдрал эхэлж байна. Одоо туулын ард түмнүүдийн одоо тэр богино хугацааны зуны үед одоо тэр амьдрал дулаан болж байгаа гэсэн бүх тэрийг харуулсан ийм том баяр байдгийг. Тэгээд одоо саахан ард түмний одоо хэлний онцлог одоо энэ дээр би хэлэхэд их сонирн байна л да. Одоо аав тухайд одоо тэр нэг Якутын эрдэмтэн хүнтэй уулзсан чинь Якутэл Монгол хэл хоёр юм их ойролцоо. Монголын одоо 500-аас 600 Якут хэлэнд байдаг гэсэн тийм сонин мэдээллийг энд оруулсан байдаг юм билээ. Тэгээ энэ бүгдийг би бас оруулсан. Одоо та Якутуудын өөрсдийн үндэсний бүх байрлах гих мэтийн одоо энэ тэмцээн одоо манжаарын нэрмжит баяр гэж болд юм байлаа. Тэр баярт оролцсон таглаарчсан материалуудыг ингээд оруулсан. За Дэндуугатай би танилцсан Дэндууга Төв аймгийн Мөнгөн морд сумын хүн. Тэгээд Дэндуугаг энэ спортын их үнэлдэг олон олимп дэлхийн аваргын тэмцээнүүдэд мань хүн орчуулагч эмчийн ажил гүйцэтгэж явсан их авиастай их хөдөлмөрч хүн байдгийн данилээ. Тэгээд энэ тэр хүн эмч хүн тэгээ орчуулагч сэтгүүлчийн ажлыг 3 хүний ажлыг мань хүн гүйцэтгэж явсан байдгийн энэ хүний тухай та танилцуулахгүй юу? Дэндүү эмч бол одоо манай хадам аа бол үнэхээр одоо Монголын спортын ангаах ухаанд бол их үр гүйцэтгэсэн. Одоо спортын ангаах ухаан талаасаа бол ерөөсөө анхны одоо Англи, Франц, Орос хэлтэй ийм хэлмэрч хүн байсан. Өөрөө их ууггүй хөдөлмөрч арх уулдгүй там хэрэгэлдэг. Тэгээд одоо Монголын одоо олимпийн тамирчтай бол олон орноор явсан юм байна лээ. Үүнээс одоо би тухайлбал одоо 1976 оны Монреалийн олимп байна. 1968 оны Францын Греноблийн олимп байна. Одоо өөрөө олон улсын сэтгүүлч юм хүнтэй хэлний ийм өндөр боловсралтай одоо тэр үтгэл одоо яг тэр ажлынхаа байрандаа ирчгээд одоо тухайдууд одоо гадаад Америк нэгдсэн улсаас ирсэн одоо энэ гадаад хэлний багш нараар ирж хичээл заалгаж ирсэн ийм буйдтай өгсөн байсан байна лээ. Тэгээ өөрөө сэтгүүлч учраас бол одоо Монголын спортод бол 1964 оноос 90 он хүртэл одоо бараг 27-8 жил өөрийнхөө одоо ухамсарт амьдралаар зориулсан ийм буйнтай бурлуудын нэгэ. Тэгээ энэ хөгшний одоо аян замд одоо манай тамирчид тухайн дэлхийн олимп бүс нутгийн одоо тэмцээнүүд гаргаж ирсэн амжилт, ололт, тухайн орны онцлог тэгээ тамирчдад одоо юу шаардлагатай байна гэсэн энэ талаар бичиж үлдээсэн юм тэмдэглээс нь би бас энийг улбаалаад одоо 1-2 дугаар бот номонд бол ерөөсөө Монголд одоо олимпизмыг хөгжүүлэх Монголд одоо спортын ангаах ухааныг хөгжүүлэхэд оруулсан хувь нэмрийн талаар л энэ тухай өгүүлнэ. Домогт 93 явган аялын энэ явцад бол одоо манай хадам аа Дэндууга одоо олон их үүрэг гүйцэтгэж исэн. Тухайд бол өөр спортын эмч хүн нөгөө хоёрынхоо эрүүл мэндийг хяналт тавих одоо Орос холбооны улсын нутгаар явхад бол орос хэлээр хэлмэрчлэх ялангуяа одоо Америк нэгдсэн улсад явхад нь бол Франц, Англиар одоо бүх одоо тухайн тэр аялын одоо нүд чих болж явсан гэж хэлэхэд бол хэлсдэггүй. Дэндуугайг бас орчуулагч эмч гэхийн хажуугаар бас тамирчин хүн гэж би сонссон юм байгаа юм. Дэндууга энэ тухай ярьж өгөхгүй юу? Тийм ээ, үнэхээр одоо дасгалжуулагч эмч орчуулагчаас гадна өөрөө бол их тамирчин хүн байсан. Ялангуяа уулын спорт, шатар, гүйлт, байт харвааны спортын мастер цолтой. Аавын одоо нэг онцлог бол өөрөө одоо ийм
маршрут байдгийн өглөө 6 цагт босоод одоо 15 км гүйдэг. Гүйлтээр ийм гүйдэг. Өөрөө болохоор бүр тийм Улаанбаатар хотод бол өөрийн танил улсууд, ажлын газруудынхаа улсуудыг одоо энэ гүйлтийн спортоор хичээлүүлэхэд бүр уруу татсан. Бүр тийм 20-30 хүнтэй тийм баг үүсгэжсэн гэсэн тийм түүхэд юм байлаа. Үүнээс гадна бас өвлийн хүүтэнд бол туул хоолын харзанд ордог. Улаанбаатар Монгол улсын одоо өндөр ууланд бол гарсан уулын авиралтын спортын мастер. Ер нь хэлэхэд одоо хэцүүлтэй. Одоо шатар бол их мундаг тоглоно. Одоо ялангуяа одоо ингээ гавьяаныхаа амралтанд сууцаад одоо гэртээ орддгоо хаана яадгүй гэхээр одоо гэрийнхээ гадаа гараа шатар тоглоо сууцдаг. Өөрөө тамхи арх хэргэлдэггүй. Тэгээд энэ учраас одоо 94 онд би сайн санд юм нэгдсэн үндэсний байгууллагад одоо үндэсний цөөнхийг одоо энэ архинд орж байна. Ялангуяа одоо энэ Оросын холбооны улсын Сибирь нутгаар одоо Австралийн аборигенчууд, Америк нэгдсэн улсын индианчууд энэ үндэстнүүд одоо ерөөс архин живж устж байна. Тийм болохоор одоо нэгдсэн үндэсний байгууллагын дарагт бол хандаж одоо энэ архийг одоо зогсоох ямар арга хэмжээ байна. Та авч хэрэгжүүлээч гэсэн тийм захаа бичижсэн. Тэр үеийн одоо нэгдсэн үндэсний байгууллагын дараагч гэсэн одоо хариу захаа ирж ирсэн. Одоо энийг бол үнэхээр санал байна. Энийг ч одоо бид авч хэлцэнэ. Гэхдээ одоо тухайн одоо нэгдсэн үндэсний байгууллагын хүн ам хариуцсан тэр салбараараа авч хэрэгжүүлнэ гэсэн тийм захаа иржсэн би яг сайн сандгийн. Аялал гэснээс энэ жоохон миний ойлголтоор бол одоо ингээд Оросын холбооны нутгаар аялаад Америкийн нэгдсэн улсын Сиэтл хотыг хүрсэн гэдэг л ийм ойлголт манай уншигч нарт ч байна л да. Гэхдээ жоохон одоо хаагуур аялсан байдгийн ямар уул ус аль мөрөн гэж одоо чинь Сибирийн тэр их тайга дундуур яаж явсан байдгийг бол энэ тухай бас сонирхолтой байх болов. За тийм ээ, энэ бол үнэхээр одоо хүнд хэцүү аялал. Оросын холбооны улсын хойд Сибирийн нутаг нэг бол одоо 2 сатанд хуваасан юм байлаа. Эхний аяллаа эхний нэгдүгээр сат нь болохоор одоо Якутск Саха улсын нийслэл Якутск хот хүртэл аялал. Нөгөөх нь Прожин орох хүртэл ийм аялал байгаа. За эндээс манай одоо Дорнод аймгийн хил одоо дээд Улхан майхнаар ингэж гараад Агийн нутгийн Нерчинск дараад нь одоо Якутск Саха улсын одоо өмнөд хэл Саха улсын Алдаан хот, тэгээ Якутск хот, тэгээ Хандыга, Аймакан, Сенчан, Коркотон, Верхний Калинск, Средний Калинск, Нижний Калинск гэдэг ингээ аялаар явсан. Энэ аялал нь бол их сонин бүх одоо хэрэгслийг ашигласан. Тээврийн хэрэгсэл өөрсдөө явган явж исэн, машинаар зарим тохиолдолд явж исэн, усан онгоцоор явж исэн, төмөр замаар явж исэн, галт тэргээр онгоцоор хүртэл нисэж исэн байгаа. Одоо тухайлбал одоо энэ Пивик гэдэг энэ Чукоткийн хоогийн одоо бүр том хот байдгийг, энэ туйлын хот. Одоо Пивикээс одоо Анадир хот хүртэл онгоцоор ниссэн ийм байдаг юм аа. Урд өмнө бол одоо энэхүү одоо Сибирийн зах хязгааргүй үргэлжлэх энэ хүн амьд хүн байхгүй тийм суурин газараар их явсан байт юм байлаа. Энэ замын дагууд бол эцгүү тосгод их тааралддаг. Одоо баага гих чон эдэрт ихтэй ийм зэрлэг байгал дундуур одоо эдий аялсан ч гэсэн одоо Дорнод Сибирийн одоо энэ тухайн үед амьдарч байгасан тэр Оросын ард түмнүүд нар бол тайхшгаа тийм сайхан сэтгэлээр одоо хандаж тусалж ийсэн. Одоо аялын явцдаа нэг сонин баримт яриа л да. Би тэмдэглэн дэвтэрт нь байна лээ. Нөгөө гурван маань одоо баавган хавцлагдаг уудыг даваад тэр тосгод очсон байгаа. Тэгсэн чинь тэр тосгоных нь гайхаад одоо 1 км квадрат нутаг дэвсэж нэг баавган оноодог. Та нар яаж гараад ирэх гэсэн чинь нөгөөдөд нь ганцхан тэр одоо банхар нохоо одоо цэвэр цусны одоо банхар нохоо нь одоо тусуулж одоо банхар нохооноо хүчээр тэр баавган хавцлыг давсан тийм сонин түүх байд юм байлаа. Нагорны хотоос гараад бид 22 км хотынхоо хоолой гэдэг юм байж. Тэгээ манай
нэмнэр дэрчэлээ маргааш үлээрт 6 цаг км Большой нэмнэр рүү гарна. Большой нэмнэр 52 км. Тэр замдаа энэ хайта хамгийн өндөр даваа даваад ирлээ. Тэр даваад хийд нэрд юм байна. Тэр бол оройдоо ирсэн мод байхгүй. Сасаар хөшигдсэн ийм даваа бай. Энэ уулын оройдоо телевизийн антен золтой байхыг бид гарлаа. Бид анхаа суул тавьж нэг явж үзсэн. Тэгээд хажуугаар нэг богоо өнгөрөөд явтал анх нэлээ анх харсан байд гайхаж бас нэг гин дагаж тавьгаад. Хаа нэлээ шилкэ ордог зам дээр. Тийм шилкэ ордог зам дээр. Тэгээд банкман замдаа өөрийгөө хоолоо олж идэж явж байна. Баг зөөнөр 60% замаас хоолоо идэж явж байна. Багын тухай ийм юм. Якут орн гэдэг бол одоо газар нутгийн хувьд бол одоо Оросын холбооны улс дотроо одоо энэ хамгийн том газар нутагтай юм бүгд найрамд тулс одоо байгалийн баялаг бол их мундаг. Одоо тэр аялын явцд бол тэр үнэхээр тэр байгалийн гайхамшигыг бичиж үлдээсэн байдгийг. Одоо тухайлбал одоо Якутск хотод байхдаа одоо Лена мөрний иргэдээ Ленскийн сталбы гэдэг тэр хавцал дэлхийд тэр ганцхан л байдаг юм алдартай хавцлыг одоо үтсэн байдгийг. Одоо ингээд тэрний дараад нь болохоор 1993 оны 7 сарын 10-наас 11-ний хооронд одоо Якутскийн одоо тэр Прижим гэж мундаг одоо хандгаа амьдрахаар тийм сайхан нутгаар дайрч өнгөрсөн байт юм байлээ. Тэр нь болохоор Чорны Красный Прижим гэж улс тэр сайхан тал хөндийд одоо үнэхээр одоо ганцхан хандгаад амьдарч байгаа тийм үзэсгэлэнтэй ийм сайхан нутаг юм байна гэсэн тэр байгалийн зохицолгоо гэж үнэхээр гайхамшигтай энэ Якут орны одоо наад нэг жишээ ярихад бол одоо уулын оройгоор одоо нүцгэн одоо цас ихтэй одоо ингээд доошгоо ингээд бус дүр доошлох тусам одоо ногоо жижигхэн бацирхан ургамалтай болоод өшөө доошгоо одоо ингээд зам руугаа орох уулын бэлрүүг болоод тэгэхээр нэлээд өндөр ой мод болоо авчдаг. Тэр гол мөрдийнхэн цэвэр гэж үнэхээр сайхан мань гурван маань бол ерөөсөө аян замдаа бол ерөөсөө цайгаа бол их өстө дандаа тэр цас ус хэрглэж явж ирсэн. Тэгээ энэ Сибирь нутгийн одоо энэ байгалийн сайхныг үнэхээр гайхалтайгаар бичсэн байдаг. Үнэхээр гайхалтай. Тэр ан амтэн ялангуяа тэр цаа бууг тэр ятуу Сибирийн ятуу Сибирийн чон тэр чон гэдэг нь их том юм байл шүү дээ. Азарган чон гэхэд бол юм биеэрээ 150 кг хүртэл том жинтэй. Цагаан баавгаар хүртэл ингээ харсан их сонь юмнууд их бичсэн байт юм лээ. За сайхан сонирхолтой ярьж өгсөн танд баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлэг энэ аяллахынтай холбогдуулаад танд одоо өөрөөс чинь хэлэх юм юу вэ? Танд энэ боломжийг үлдээе. Баярлалаа. За нэвтрүүлгийн сүүлд хэлэхэд одоо Монголын 3 аялагч болон банхар нохоог Оросын холбооны улсын нутгаар явахад нь өөрсдийн ах дүүсгээ бодож сайхан сэтгэлээр хандаж хоол хүмсэх хувцас хоног байраар хангаж исэн Оросын ард түмэн нэг ялангуяа Якутын ард түмэн тэр дундаасаа Василий Васильевич Урслан болон түүний гэр бүл аз жаргал сайхан бүсэн өрөөж алс холын Улаанбаатар хотоос энцэлж байгааг энэ хүлээн авна уу. Мөн саагагийн ард түмэнд Монголын ард түмний халуун мэндийг хүргээрээ, давхар хүргээрээ гэж хүсэж байна. За 1993 онд
Улаанбаатар хотоос гарсан Бадарчин 93 аялын одоо Оросын холбооны улсын нутгаар аялсан аялын талаарх тэмдэглэл нь энэ 1-2 дугаар бод болон хэвлэгдэхэр ингээд бэлэн болоод байна. За энэ номонд болохоор Оросын холбооны улсын нутгаар одоо 4000 гаруй километр аялсан тэр аялын дагууд зам таарсан одоо Оросын холбооны улсын муж ус, муж ариун дүүрэг тэр газар онцлогуудыг одоо харуулсан ийм тэмдэглэл байгаамаа. За энэ аялын явцад бол Оросын ард түмэн ялангуяа одоо сахачууд их тусалж байсан. Одоо энэ сахачуудын тухай ярихад бол энэ бол үнэхээр одоо олон зуун жилийн түүхтэй юм үүдэлцэн өөрийн гэсэн өнгө төрхтэй юм ард түмэн байгаа. За энд би та бүхэнд одоо аялын явцад маш их тусалсан Василий Васильевич Урслан гэж одоо саха хүний тухай энд ингээд тэмдэглэнд оруулсан байгаа. За энэ хүн бол одоо манай 3 Монголыг одоо саха улсын хэсэг Якутск хотод сар гаруй байх хугацаанд нь өөрийнхөө ажлын байранд байршуулах, гэртээ байх зэрэгээр сарын хугацаанд бол хоол хүнсээр залгуулж одоо дулаан орон байраар хангаж ирсэн ийм сайхан сэтгэлд саха хүн байгаамаа. За манай аялагчдын маань гол эхний үе шат бол одоо Якутск хотод ирээд төгссөн байдсан байлаа. За 2 дугаар үе шат нь бол одоо энэ Якутск хотоос цааш үргэлжлэх энэ аялал нь. За Якутын ард түмэн бол өөрийн онцлогтой ийм ард түмэн. Тэгээ энэ дээр бас Якутын ард түмний одоо өөрсдийнх нь баяр, үндэсний баяр одоо Исяах гэдэг баярын тухай энд бас өгүүлнэ. Одоо тухайн үед одоо Сталины үед хөдөлмөрийн колони ийм балгас уулан үлдсэн юм шорон их таарч исэн байдгийн. Энийн талаар материал энэ номын 1087 дугаар нүүрэн дээр энэ тухай өгүүлнэ. Энэ мэд одоо явган аялын явцад ингээд бичиж үлдээсэн тэмдэглээс нь одоо Оросын холбооны улсын нутгаар аялсан ийм 2-3 дугаар бод ийм материал. Энэ бол одоо Монголын ард түмний хувьд бол Дорн Сибирийн ард түмэн ялангуяа үндэсний цонх, саха, эвэнх, чүгчээ болон бусад үндэстэн ясны ахуй амьдрал, түүх, соёл, шашин шүтлийн талаарх материалуудыг энд багтаасан.